Холбооны бүгд найрамдах Герман улсын гадаад хэргийн сайдын Монгол улсад хийх айлчлал 18 жилийн дараа давтагдж байна. Монгол улс холбооны бүгд найрамдах Герман улсын хорон дипломат харилцаа тогтоосны 40 жилийн өнхөрөнд Монгол улсын гадаад харилцааны сайд болдын урилгаар холбооны бүгд найрамдах Герман улсын гадаад хэргийн сайд Франк Вальтер Штайнмайер Монгол улсад аль биесны айлчлал хийж байна. Тэрээр айлчлалынхаа эхэнд Монгол улсын ерхийлэгчд баралхлаа. Улцлын үеэр талууд харилцаа хамтын ажиллагааны ололт амжилттай дүгнэн хилэлцсэн бөгөөд 1990 оноос германчууд ойр дотн байж ардчлалын цагаан толгойд монголчуудыг суралцахад ихээхэн хувь нэмэр оруулж чухал үүрэг гүйцэтгэснийг Монгол улсын ерхийлэгч онцолж байлаа. Мөнэс гадна хоёр орон цаашид эдийн засаг байгаль хамгаалал, байгаль орчинд дэлтэй экотехнологи сэргээхт эрчим хүчний салбарт төлхөөх хамтрах эрмэлзэлтэй байгаагаа илэрхийлцгээсэн байна. Ноён Франк Вальтер Штайнмайерыг Монгол улсын ерхийлэгчд энхүү барлахсны дараа Монгол улсын ерхий сайд хүлээ авч уулзлаа. Энэ уулзалтаар бэлчээрийн мал аж ахуй, бордоогүй газар тариалан түшкэлсэн өндөр чанартай биобүтээгдэхүүн үйлдвэрлэхэд холбооны бүгд найрамд Герман улстай хамтран ажиллахад манай улс бэлэн гэдгээ мэдэгдлээ.